Сайн байна уу? Би Хөвсгөл аймгаас оролцож байгаа Бэхбатын отхон жаргал байна. Монгол Улсын гавьяа тогш Батсуурийн нэрэмжит Титэм ерөнхий боловсролын сургуулийн физикийн багшаар ажилладаг. Боловсролын салбарт 17 жил ажилласан тэргүүлэх зэрэгтэй. Олон усны хяналт шинжилгээ, агаар усны бохирдол, шохон чулуу бидний амьдралд зэрэг амьдрал доор төсөлт хичээлүүдийг зохион байгуулахад туршилтын багш тооног төхөөрөмжөд шаардлага хангалтгүй. Ийм учраас хээрийн туршилтанд зориулагдсан тусгайлсан тооног төхөөрөмж түүнд шаардлагатай зардлуудыг хичээл практикийн зардалд тусгаж өгөх илүү чухал байна. Миний хувьд бол 100% ивент тэтгэгчдийн санхүүжилтээр уг асуудлыг шийдвэрлсэн. Гэхдээ бол ивент тэтгэгч нь тэр болгон олдохгүй байх ийм бэрхшээлүүд багшид нэн төрөнд тулгамддаг. Уг асуудлаар төсөл байдлаар бичээд боловсролын сайдад танилцуулсан байгаа. Шинжилэн судалдаг, туршин хэрэгжүүлдэг, биедан шийдвэр гаргадаг, аливаад шинжлэх ухаанчаар ханддаг, ихтлэхийдээ хайртай дэлхийн иргэнийг төлөвшүүлэхээр ажиллаж байгаа нь миний багш байхын бахархал юм аа.